Улсын хүмүүстээ Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн тухай хуулийн 21-7 заасныг үндэслэн засгийн газраас Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнд удирдлага менежментийн чиглэлээр хайдвын Шилажвыг нэр дэвшүүлэн өргөн мэдүүлж байна. Хайдвын Шилажв 1900 онд төрсөн эхнэр 3 хүүхдийн хамт амьдардаг 1970 Алтай аймгийн 1-р 10 жилийн дунд сургууль 1987-с 93 онд Хөдөө аж ахуйн дээд сургууль мал эмнэлгийн биотехнологич 1995-с 96 онд Хөдөө аж ахуйн их сургуулийн Хөдөө аж ахуй ухааны магистр 1998-с 2000 онд удирдлагын академийн удирдлагын 4-с 2005 онд Монгол улсын боловсролын их сургуулийн сэтгүүлзэн магистрийг тус тус төгссөн 1994-с 96 онд микробиологи цехийн эрхлэгч 1996-с 97 онд Монголын радиогийн нийгэм эдийн засгийн албанд редактор 1997-с 98 онд Монголын радиогийн улс төрийн мэдээллийн албанд парламентийн сургуульчлагч 1998-с 2000 онд Монголын радиогийн 4 цаг студийн 2000-с 2001 онд Монголын радиогийн залуус нэгдлийн 2001 онд Монголын зохиолчдын эвлийн гүйцэтгэх захирал 2012 онд Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний 2009-с 2013 онд Монголын зохиолчдын эвлийн удирдах сүвлийн дарга 2010-с 14 онд ЮНЕСКО комиссийн гишүүн мөн 2010-с 14 онд Түүхий хүрээлэнгийн эрдмийн зөвлөлийн гишүүн 2010-с 14 онд Монголын үндэсний төв номын сангийн захирал 2013 оноос Монголын хэвлэлийн хүрээлэнгийн удирдах сүвлийн дарга 2014 оноос Шин Аз Группийн төсөл хамтын ажиллагааны захирал 2016 оноос компани сайн засаглалыг дэмжих нийгэмлэг төрийн бас байгууллагын удирдах сүвлийн гишүүнээр тус тус ажиллаж байна. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн тухай хуулийн 21-7 заасныг үндэслэн засгийн газраас Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнд удирдлага менежментийн чиглэлээр нэрийг дэвшүүлж буй Хайдвин Шилажвы асуудлыг хэлэлцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.